За, Clash Royale эхэллээ. Бага зэрэг гацаад байх байх. Тэгээ зүгээр л нэг танилцуулга маяг хийхгүй бол тулалдахаар ингэ. За, би авсан. Тэгээд бас Sparky ерөөсөө 8 legendary-тэй болсон. Та хоёр нь 2 level тэй. Sparky 2 level тэй, Night Witch 2 level тэй. Тийм ийм 8 legendary авсан. Миний бусад картуудыг гэх юм бол ерөөсөө ийм картууд байдаг. Тэгээ тийм нэр 9 дахь legendary-г авсан. Энийг юм мартах, танилцуулга мартах. Энэ бол miner сүүлд хамгийн сүүлд авсан нь энэ юм байна. Андуурч. За, тэгээд ямар ч байсан тэгэл ер нь л тэгээд би ихэнхдээ Legendary аваад л ерөөсөө гоё юм дөө. Одоо Royal Ghost-ыг л авчвал ерөөсөө яг гоё болох юм. Тэгээ бас Lumberjack, Electro Wizard, бас Mega Knight. Тэгээ удахгүй Triple Elixir Challenge гарна. Тэгээ найзын тулаан дээр болохоор Draft Friendly гэ та нар мэдэх байх төө. За, тэгээд энэ бол манай ах. Ийм аймар хөгжилтэй явж байна. Тэгээд энэ манай найз гэж явж л энэ дөө. Ай. За, тэгээд ямар ч гэсэн дараагийн бичлэгээрээ нэг одоо тулалдаж үзүүлье. Тэгж жагаад нэг тулалдаж үзүүлнэ. Гол нь тэгэл одоо нээрээ удахгүй Legendary chest авна. Энийг оноо цуглуулъя. Тэгэл энэ нэг үүрэг биелүүлвэл 20 оноо гэж явна. Тэгэл оноогоо цуглуулсаар тэг 400 хүргээл тэгэл энэ chest ийг авна шүү дээ. Шууд хугацаа байхгүйгээр шууд авна. Тэд Crown chest болон Crown нар ингээд аягүй авангуут gold харагдаад байх юм. Яг gold харагдаад. Тэгээд одоо за. Тэгээд ямар ч би удахгүй Mega Knight авна гэж байгаа. Miner баяр. Тэгээд та бүхэн нэг тулалдаж. Гэхдээ ямар ч байсан дараагийн бичлэгээр тулалдаж үзнэ.